Тавьчихаа. А, юу тавьчихаа? А, юу тавьчихаа? Дараагийн ажлуудад шүүгч нарыг маш сайн бодох. Гэхдээ шүүгч нар нь За, ингээд одоо шигшээ тоглолт хийж байгаа бүх зааланд байгаа хүмүүс бүгдээрээ дээшээ гарч ирээ. Сая тоглосон багийнхан бүгдээрээ дээшээ гараарай. СК багийнхан Штутгартын хөтөлбөр гарч байна. За, тэр Турбогийнхан бүгдээрээ дээшээ гараарай. Чехээс. Тэгээ зааланд зөвхөн хүрэл мөдөнд тоглож байгаа хоёр багийн тамирчид үлдэнэ. Бус бүх хүмүүс дээшээ гараарай. За, энэ хойно сууж байгаа хүмүүс бүгдээрээ дээшээ гараарай. Тэгээд тийм ингээд ийм болчих юм бол хамаагүй. За, тийм юмнууд аа. Хоёр бас Монгол залуу Чехийнхаа шүүгчийг яг угаасаа дотроо өөрийнхөө шүүгчтэй болохоор энд эндээс шүүгчтэй орж яг нөгөө суурьтай толгой багассан илүү бол өөрөө нэр хүндээ олох хэрэгтэй байхгүй. Өөрөө өөрсдөө юмаа бий. Тэр Одоо баг нь юм уу? Одоо бид нар баг нь өөрөө. Тэгээд энэ одоо жишээлбэл 4 3 5 энэ болгон гурван шигшээ аймар дөрвөн шүүгч хамгийн заг дээр харин яг өгөөд энэ бол бидний Энэ бол бидний Хүмүүс ирээд тавиад. За, хүмүүс Come on, өөртөө итгэлтэй бай л даа. За, сүүлийн удаа дахилтаа нэг хүчтэй авчи. Let's go. Энэ явж гин үү? Явж гин, явж гин. Тэгээд та нар тэр юм аа. За Бомбигоос ус аваач. Бомби дээр ус аваач. Hello. Exactly. For all the food. And I slept like so well because I didn't sleep the night before. Yeah. Can't believe it's time. Enough procrastination, huh? Exactly. R&R, of course, yeah. Well, I don't know. No, you're German. You're not allowed to be like, was vielleicht? All right, just send me some pictures. I gotta go now. Game's about to start. Okay, I love you, baby. Ciao, ciao. Send me some pictures. Send me, no. Send me some pictures, okay? I love you. Okay, ciao, ciao. Bye. Гэхдээ аягүй байж. Ярихгүй. 38 38. 잘 모르겠어. Сүүлдээ яг нэг 2 хоног бараг гас болчихсон. Эднээс гадна манай цоожор трактор дөрвөн удаа орсон бол бид нар гарan явсан. Үгүй цоож дээр Тэр А тэр За, ингээд хүрэл медалийн тоглолт ийнхүү эхэлж байна. Талбай дээр OG Mix 2025 багууд тоглолт эхэлжээ. Тамирчдад амжилт хүсье. Гурван онооны шидэлт амжилтгүй. За, OG баг бөмбөгийг тоглолтод оруулна. За, OG багийн довтолгоо үнэхээр сайхан болж багтаа хоёр оноо авчирж байна. За, Mix 2025. Янз янзын юм дээр гарч ирэх. А одоо. За, OG багийн 8 номер хувийн алдаа гаргаж байна. За, Mix 2025 баг бөмбөгийг тоглолтод оруулна. Хаана хийх гэж байгаа Одоо тэгээд плац олгоос ахуулаад. За, Mix 2025 дундын зайны шидэлт амжилтгүй. За, 12 номерын тамирчин багтаа 2 оноог амжилттай авчирлаа. Оо, тийм үү? 303 303. Бид урд цогцолтой. Тэгвэл раунд дээр ч бас ядаргаа. За, Mix 2025 бөмбөг эзэмшиж байна. 3 онооны шидэлт амжилттай болж багтаа 3 оноо авцарлаа. За, тооны харьцаа 5-2, Mix 25 хошуучилж байна. Чи өөрийгөө хар. Танай чинь За, OG багийн довтолгоо. Энэ нөгөө нэг тэмцээн тэмцээн болохоор арай гайгүй. За, бөмбөг таслагдсан. Тэгээ би мэдэж байгаа юм. Сайхан юм болсон. 3 онооны шидэлт амжилтгүй боллоо. За, довтолгоо үнэхээр гайхалтай болж багтаа 2 оноо авчирлаа. За, OG баг. За, алдаа гарсан 7 номерын тамирчин. За, Mix 2025 багийн 7 номерын тамирчин хувийн алдаа гаргасан байна. За, OG торгуулийн шидэлт. За, эхнийх амжилтгүй боллоо. Тэр хоёр За, хоёр дахь шидэлт амжилттай болсноор багтаа нэг оноо авчирч байна. Өнөөдөр би сайн тоглоод байна. Өөр хүн баг. Тийм биш үү? Яасан юм? За, алдаа гарсан. Юу ч болоогүй юм. Болоод байна. Та нөгөө нэг тэмцээнд юу зогсож болоогүй юм блэ? Анх удаага юу? Над чинь нөгөө нэг үгүй энийг чинь аймар хаусаар ирнэ шүү дээ. Тэгээ нөгөө ингэж ажилладаг. За, торгуулийн шидэлт. За, эхний шидэлт амжилтгүй болсон. Тэгээ дундуур нь амардаг. Тэр гам лаг тэгээд тэрийг алдсан. Тэр Харин Тийм шүү дээ. Тэгж шүү дээ. Доор доош. За, хоёр дахь шидэлт мөн амжилтгүй болсон. За, бөмбөг таслагдсан OG өөртөө бид нар өөрсдөө дундын зайны шидэлт оновчгүй. Хүний алдар дараа жилийн холбоонууд яг За, Mix 2025 бөмбөг эзэмшиж байна. Тэгээд байгаа юм. За, OG 3 номерын тамирчин. За, Mix 2025 баг бөмбөгийг тоглолтод оруулна. За, дундын зайны шидэлт амжилтгүй болсон. OG. За, үнэхээр гоё дамжуулалт байлаа. Ингээд 7 номерын тамирчин багтаа 2 оноо авчирч байна. Гурван онооны шидэлт амжилттай боллоо. 6 номерын тамирчин багтаа 3 оноо авчирч байна. Тооны харьцаа 15. За, OG багийн алдаа 2. 3 онооны шидэлт. За, амжилтгүй боллоо. За, OG бөмбөг эзэмшиж байна. За, бас үнэхээр гоё дамжуулалт байлаа. Ингээд 3 номерын тамирчин багтаа 2 оноо авчирч байна. Тооны харьцаа 17. Хийгээд одоо энэ мөнгө өгөөч. Одоо. За, алсын зайны дамжуулалт. За, амжилтгүй боллоо. За, Mix 2025 баг бөмбөгийг тоглолтод оруулна. Тэгээд яг 2 2 2. Үе. За, довтолгоог амжилттай зогсоосон. OG баг. За, Mix 2025 багийн 6 номерын тамирчин хувийн алдаа гаргасан байна. За, OG. За, үнэхээр гоё дамжуулалт байсан. За, 23 номерын тамирчин багтаа 2 оноо авчирсан байна. Тоглолтын тооны харьцаа 19. 3 онооны шидэл. За, яаж энэ За, амжилттай болсноор 6 номерын тамирчин багтаа 3 оноо авчирч байна. Тооны харьцаа 13-9. Mix 2025 багаас солилцож хожиж байна. Энэ хүүхдийг чинь үгүй харж байгаа шүү дээ. Одоо дараа нас нь төлөө хоёр камертай тий. Хоёр талтай. За, За, бүр гоё. 6-аас гიშгсэн байна. Солилцоо ороорой. Тэгвэл бүр гоё. Одоо чи надад хэдийг хэрэгтэй байлаа? За, 3 онооны шидэл амжилтгүй болсон. За, Mix 2025 хариу довтолгоо. 9 номерын тамирчин 3 онооны шидэл амжилттай болж багтаа 3 оноо авчирч байна. 16-9. Аймар тоглолт. Манай яг амар чи аюултай шүү дээ. За, амжилтгүй боллоо. OG 3 онооны шидэл амжилтгүй болсон. За, үнэхээр бас гайхалтай гоё тоглолтыг үзүүлж байна хоёр баг маань. Энэ танай хүү юу сая юмтай яваад байсан? Ингээ юмтай биш байна, биш байна. Мөн үү? Энэ скейттэй. Энэ зүгээр дундуур орж ирдэг гээд. Тэгээ болгоомж би юм Mix 2025 Энэ шигээ ингээ яваад тоглолтод оруулж байна. Тэр дундуур ингээ дэлгүр ингэж давхиад тоглож байгаа. Тэгж явж болохгүй шүү дээ. Дахин 3 онооны шидэлт амжилтгүй болсон. За, довтолгоо амжилттай болж багтаа 2 оноо авчирч байна. 12 номерын тамирчин. За, OG довтолгоо амжилтгүй боллоо. За, довтолгоо амжилтгүй болсон OG хариу довтолгоонд шилжиж байна. За, алсын зайны шидэлт амжилтгүй болсон. Тайм аут захиалж байна. Тайм аут захиалсан Mix 2025. Чи хааснаас байд юм уу? Чи жижиг хааснаас юу гэнэ? За, 3 онооны шидэлт амжилтгүй болсон. OG бөмбөгийг эзэмшиж байна. Тийм үү? Аа чи дээр. Аа чи дээр. За, дундын зайны довтолгоо амжилтгүй боллоо. За, бөмбөг таслагдсан. Time out Mix 2025-аас эхэлж байна. За, тоглолтын нэгдүгээр үеийн цаг дуусахад 3 минут 30 секунд. Багийн алдаа 2-2. Гэрэл болохгүй гэнэ 20 гэнэ. Ямар гэрлээ? Тооны харьцаа 18-9. Аа, тийм ээ. За. Партин дээрээ гарсан. Тий. Шагналаа өгөхдөө л дээ. За, Австри 2025 Европын аварга шалгаруулах анхдугаар тэмцээний нэмэх 33 насны хүрэл медалийн төлөх тоглолт талбай дээр үргэлжилж байна. Нэлээ удаашрлаа яаж байна энэ хэд юм бэ? Бараг 15 секунд удаашрлаа. Жоохон нэг хэдэн секундын хойцолтой байна тий. 10 15 секунд. За, тэгээд Тэгээ нет хурдан байвал хоцрохгүй тий. Хоцрохгүй ерөөсөө. Нет хурдан байвал жоохон нет нь удаан юм. Тэгэхээр нет нь хурдан байвал. За, ах нь жоохон бичье. Чи жоохон. Чи Чи жоохон амар. Хэдэн минут юм тамхи мамхиад. За, Mix 2025 бөмбөг эзэмшиж байна. За, хүрэл медалийн тоглолт бол нэлээд ширүүн өрсөлдөөнтэй явагдаж байна. OG баг Тэгж бодож байна тий. бөмбөг эзэмшиж байна. Сая бас нөгөө нэг багууд жоохон юу ягаа хүлээж шиг. Тий. Mix 2025 багийн 9 номерын тамирчин хувийн алдаа гаргаж байна. Одоо энэ MVP шүү дээ. Багийн алдаа 3 болсон. Тий. За, Mix 2025 автан шилжсэн. За, довтолгоо амжилттай болсноор багтаа 2 оноо авцарлаа. За, 6 номерын тамирчин Mix 2025 хувийн алдаа. За, багтаа 2 оноо авчран нэмэлт нэг шидэлтийг гүйцэтгэхээр болсон. Фокус нь зүгээр байна уу? За, амжилтгүй болсон. Нэмэлт шидэлт амжилтгүй болсон. За, бөмбөг таслагдлаа. OG довтолгоонд шилжсэн. 16 номерын тамирчин. 16 номерын тамирчин хувийн алдаа. За, Mix 2025 баг дөрвөөс дээш алдаатай. Багийн алдаа дөрвөөс дээш. За, эхний шидэлт амжилтгүй болсон. За, хоёр дахь шидэлт амжилттай болж багтаа нэг оноо авчирч байна. За, тоглолтын цаг дуусахад 2 минут 18 секунд. Нөгөө нэг юу энийг авч чи яасан? Бид нар одоо яагаад авч Солилцоо зохиож байна. Нуглаад унц. За, OG баг бөмбөгийг тоглолтод оруулна. За, 3 онооны шидэлт амжилттай болсон. За, алдаа. 6 номерын тамирчин. За, 6 номерын тамирчин хувийн алдаа 3. Mix 2025. За, багийн алдаа 4-өөс дээш. За, торгуулийн шидэлт. OG 8 номерын тамирчин. За, эхнийхээ амжилтгүй болсон. За, хоёр дахь шидэлт амжилттай болж багтаа нэг оноо авчирч байна. За, Mix 2025. Тавцгаа амжилттай болсон. За, одоо харин тийм байгаа. OG багийн тавцгаа. Энэ эгч чинь энэ эгч чинь мөнгө хураах. За, дундын зайны шидэлт амжилттай болсон. За гэлээ. Чи хажуу сууж байсан юм. Хэдүүлээ юу яа? 3 гаруй шидэлт амжилттай боллоо. Алсын зайны дамжуулалт. За, амжилттай боллоо. Манай Доли ёстой сайн байна. Доли аюур байгаа. За, довтолгоо амжилттай болж нэмэлт нэг шидэлтийг авч байна. 12 номерын тамирчин хувийн алдаа гаргасан байна. Mix 2025. За, нэмэлт шидэлт амжилттай болсон. За, бөмбөг Mix 2025 баг эзэмшиж байна. За, яасан. Чи нарын тэгээд чи мянгаыг би тооцсон. Одоо чи одоо надад Үгүй чи өөрөө мэдэж өгч. Дараа нь надад үгүй. Баяртай би цангаа. За, OG багийн тамирчин 8 номерын тамирчин хувийн алдаа гаргасан байна. Жоохон амар. Багийн алдаа 3 OG. За, эхний шидэлт амжилттай болсон. Гайгүй, тэгээд одоо мөнгө тийм үү? Юм мөн. За, хоёр дахь шидэлт. 1000 төгрөг ямар ч байсан олж өгч. За, хоёр дахь шидэлт амжилттай болсноор багтаа нэг оноо авчирч байна. Яасан? Энэ чи За, тайм аут захиалсан. Тоглолтын тооны харьцаа 23-17. Тэр мөрийг нь одоо бичээд гоё бичсэнээр бичээд юун дээр дээр гоё юмаа бичээд чи бэлтжижсэн дээ. За, тоглолтын эхний үе дуусаад 8 секунд үлдсэн. Тоглолтын тооны харьцаа 23-27. За, OG баг бөмбөгийг тоглолтод оруулна. За, 8 секунд дутуу байна. За, OG багийн тоглолт довтолт үргэлжилж байна. Довтолгоо. За, довтолгоог үнэхээр амжилттай зогсоолоо. За, ийнхүү тоглолтын нэгдүгээр үеийн цаг дуусч байна. А, 2 секунд үлдсэн юм биш үү? 2 секунд үлдсэн юм байна. 2 секунд үлдсэн байна. За, хүлээж байгаарай. Хүлээж байгаарай. За. Оо, яач вэ? Оо. Оо, алаа. За, шүүгч нар өөрсдөө тоолъё гэж байна. 9 9 26. За, тоглолтын нэгдүгээр үе 23-17 Mix 2025 баг бошуучилж байна. Хэсэгхэн мөчийн дараа тоглолтын 2 дугаар үе эхэлнэ. Энийг ингэж болохоо. Өргөөд энэ жүжигчдээ харуулж болохоо. Үзэгчдээ харуулж болохоо. Эндээс хөдлөх юм бол Аа зүгээр энийгээр үү? Тий. Аа за. Эсвэл Би камера аваад уу? Аваад үзтээ. Эсвэл би дагаа явъя. Зүгээр. Яаж эргүүлэх вэ? Би салгаж байна. А тийш Зүгээр эргүүлээд харуул. За энд ингээд манай хөгжөөн дэмжигчид бас байгаа шүү. Тэгээ манай хөгжөөн дэмжигчид бас тэнд ингээ байж байна. Манай хөгжөөн дэмжигчид тэргээр явж байна, сууж байна. За. Аа, иймэрхүү хүмүүс үзэж байгаа юм байна. Окей. Yeah. Very. Окей. Ингээд чангалж байна. За. Окей. За. Энэ одоо бид тэр их гараагүй байгаа юм байх даа. Гарч байгаа. Гараад өнгөрчих бол Wi-Fi нэрээ арай одоо хурцчих шиг байна. Аа за. Аа. Аа одоо тэгээд чи дахиад тусдаа камер хийвэл дахиад иймийг хоёрыг залгана гэсэн үг үү? Тий. Нэгийг Тийм, гэхдээ дараа юу хий гэвэл юу хоёр талаас нь юу нэг гэвэл бараг гурван талаас нь нэг бол. Гэхдээ юу хэрэгтэй? Аа гэвэл транспондер хэрэгтэй. Аа за. Тэгэх юм бол зөвхөн кабелаар хийж бол хүн хэрэггүй. Хэрэггүй тий. Хэрэггүй. Тэгэхээр шууд транспондер шууд нэг холбоо чи баригчийг холбоод тэгээд радио явуулах байхгүй юу? Аа тийм үү. Тэр бол хамаагүй тэгж. Тэгээ нөгөөдөх нь өөр тэгээд нөгөө тэрийн камер нь өөрөө хөдлөөд байгаа юм. Хүн хэрэгтэй. Аа хүн хэрэгтэй шүү дээ. Тэгээд энэ чинээсээ би энийгээ яруулж байгаа байхгүй хаана. За Австри 2025 Европын аварга шалгаруулах Энэ дотроос анх дугаар явуулж байгаа. тэмцээний нэмэх 33 насны ангилал Тэгээд олон камера ингээд хүрлийн медалийн төлөө тоглолт. Тэгэхээр чи бараг нийлээ 3 4 хүний Хоёр дугаар үеийн юу яах хэрэгтэй тоглолт эхэлж байна. Тийм хүн одоо Монгол За OG суугаад бид нар асууч тий камераа. Тэгээд юу хэрэгтэй юм хэлээрэй заа юу. Тэгвэл мөнгө төгрөг нь одоо яг юу хэрэгтэй болох нь уу тэрийг 5 сард нөгөө Европын аварга ахмадтай болохоор хэдэн сард болох юм ба хэдэн 5 сарын 2 3 онооны шидэл 5 сарын 3 4 амжилттай болсон. Тий тэгвэл өшөө нэг ганц хоёр хүн олоод тий. Тэгээ Би юу зохион байгуулагчтай нь бас яриадах юм. За тэгээ. Тий. Чи хэрэгтэй юмнуудаа яг бичээд тий. Тэгээ. За сүүлийн оноо тооцохгүй. Хоёр зураг явуулчихлаа Баатка руу. За. Энэ хүн одоо яаж зогсоод За 3 номерын тамирчин OG баг Баатка торгуулийн шидэл гүйцэтгэх нь хоёр удаа. Баатка та нар чи зүгээр. За эхний шидэл амжилттай болсон. За хоёр дахь шидэл амжилтгүй. Гурван онооны шидэл амжилтгүй. За Mix 2025 баг бөмбөг эзэмшиж байна. За довтолгоо амжилттай болж багтаа хоёр оноо авчирч байна. Чи үгүй авч байгаа юм. Окей. А Эрдэнэ чи юу ууна гэнэ? Кола. Кола. Тэгвэл Дөлгөөнийг явуулчих юм биш үү? Хоёр кола гэх. Чи Дөлгөөн үгүй. Хоёр кола гэх. OG бөмбөг эзэмшиж байна. Амраад өгнө. Дараа. За эмэгтэй хүний жижиг хар цүнх гээгдсэн тул олсон хүн байвал наашаа үүзэл дээр авчирч өгөөрэй. Баярлалаа. За Mix 2025 довтолгоонд шилжсэн. За маш амжилттай довтолсноор 7 номерын тамирчин багтаа 2 оноо авчирч байна. Тоглолтын тооны харьцаа 27 18. За эмэгтэй хүний жижиг хар цүнх олсон хүн байвал үүзэл дээр авчирч өгөөрэй. 3 онооны шидэлт амжилтгүй. 7. Тэгээд өөр tonic. OG багийн тамирчин 23 номерын тамирчин хувийн алдаа. Чамайг ямар За, Mix 2025 баг бөмбөг эзэмшиж байна. 7 номерын тамирчин. За, довтолгоо шилжсэн. 3 онооны шидэл амжилтгүй боллоо. За, OG багийн ээлжит довтолгоо эхэлж байна. За, үнэхээр гоё пас дамжуулалт байлаа. 3 номерын тамирчин багтаа 2 оноо авчирснаар тоглолтын тооны харьцаа 27-20. Сая бид хоёртой Эрдэнэ хоёртой яриад байдаг залуу Биш биш. За, дундын зайны шидэлт амжилттай болж багтаа 2 оноо авчирлаа. 12 номерын тамирчин. За, OG баг хариу довтолгоо шилжиж байна. Тооны харьцаа 29 20. 20 жил. Дараа жил 20 жил яваа. 2006 онд анхны Европын аварга болсон. 26 онд 20 жил яваа. Бид нар бусдаа нэг баг хийгээ. Гэхдээ эд нар залуу даа 40 эдтэй хүүхдүүд, 42 3-тай хүүхдүүд. Надаас Алдаа гарсан. Хувийн алдаа. А манай энэ Дашка Солилцоо зохиож байна. 7 номерын тамирчин хувийн алдаа гаргасан байна. Энэ 4 номер. Энэ 4 номер. Аа, окей, за. Ашаагаа бод. За, OG 23 номерын тамирчин торгуулийн шидэл гүйцэтгэнэ 2 удаа. За, эхний шидэлт амжилтгүй. За, хоёр дахь шидэлт амжилттай болж багтаа нэг оноо авчирч байна. За, Mix 2025 багийн ээлжит довтолгоо эхэлж байна. OG багийн 10 номерын тамирчин хувийн алдаа хийж байна. Солилцоо зохиосон. За, хоёр баг багийн алдаа хоёулаа хоёр. За, дундын зайны шидэл амжилтгүй болсон. 3 онооны шидэлт мөн амжилтгүй боллоо. За, үнэхээр гоё дамжуулалт, үнэхээр гоё тоглолтыг үзүүллээ. OG 2 оноо багтаа авчирсан. Үнэхээр гайхалтай тоглолтыг үзүүллээ. За, Mix 2025. За, бөмбөг таслагдсан. 8 номерын тамирчин бөмбөг эзэмшиж байна. OG. За, бөмбөг таслагдсан. Mix 2025 хариу довтолгоо 3 онооны шидэлт амжилтгүй болсон. Алсын зайны дамжуулалт. За, үнэхээр хүрэл медалийн төлөө тоглолт бол үнэхээр сэтгэл хөдлөм сайхан болж байна. За, OG баг бөмбөгийг тоглолтод оруулсан. 3 онооны шидэлт амжилтгүй боллоо. Mix 2025 баг довтолгоо шилжиж байна. За, довтолгоо амжилттай болж багтаа 2 оноо авчирч байна. Тооны харьцаа 31-23.. За, алдаа гарсан. 7 номер time out захиалж байна. Mix 2025 багаас time out захиалсан. За, дараагийн багууд энэ талаас хийж байна. За, энэ би баг багийнхан байна. За, Mix 2025 багийн алдаа 3, OG багийн алдаа 2. Жомбо ирж байна. Тоглолтын тооны харьцаа 23-31. Mix 2025 баг тоглолтыг хошуулж ирж байна. Яг чи надад нөгөө жагсаалтаа 1 2 3 4 байршил гэж байна. 1 2 3 байршил. Хоёр удаа. Аа, за. За. За, энэ тоглолтын араас алтан медалийн төлөөр тоглолт болно. За, хүрэл медалийн тоглолт бол үнэхээр нүд баясгасан сайхан тоглолтыг хоёр баг маань үзүүлж байна. За, тоглолтыг үргэлжлүүлье. Тамирчиддаа амжилт хүсье. За, OG баг бөмбөгийг тоглолтод оруулж байна. Алдаа. Яваад дэлгэцээ гэсэн шүү дээ. Би энэ рүү яаж явах? Энд яв. Вагон өрөвлөө. За, Mix 2025 багийн алдаа 4. Хаашаа За, OG Босдог байгаа л За, довтолгоо таслагдсан. Mix 2025 довтолгоо шилжсэн. За. За, Mix 2025 багийнхан бөмбөгийг тоглолтод оруулна. За, бөмбөг таслагдсан. OG баг хариу довтолгоонд шилжиж байна. За, 3 хонооны шийдэл амжилтгүй болсон. За, Mix 2025 довтолгоонд шилжиж байна. 3 онооны шидэлт амжилттай болж багтаа 3 оноог авчирч байна. Тоглолтын тооны харьцаа 34 23. Энэ чи одоо ингэж шиддэг байсан баг. Бүр аймар шиддэг байсан. За, OG баг довтолгоонд шилжсэн. Дундын зайны шидэлт за амжилттай болсноор багтаа 2 оноо авчирч байна. Тэд нар цаг байлаа. Тэ? Тэр цаг байлаа. За, Mix 2025 за амжилтгүй болсон. 12 номерын тамирчин хувийн алдаа гаргасан. Mix 2025. За, солилцоо зохиож байна. За, багийн алдаа 4-өөс дээш. Mix 2025. Багийн алдаа 4-өөс дээш. За, OG баг торгуулийн шидэлтийг хоёр удаа гүйцэтгэнэ. За, энэ эмэгтэй хүний жижиг хар цүнх олсон хүн байвал үүзэл дээр авчирч өгөөрэй. За, эхний шидэлт оновчтой болсон. За, хоёр дахь шидэлт мөн. За, хоёр шидэлт хоёулаа амжилттай болсон. Mix 2025 бөмбөгийг тоглолтод оруулж байна. За довтлогоо. Хажуугийн шидэлт. За довтолгоо амжилтгүй болсон OG баг хариу довтолгоонд шилжиж байна. OG багийн 3 номерын тамирчин хувийн алдаа гаргасан байна. За OG багийн алдаа 3. За үнэхээр гоё дамжуулалт байсан. За ингээд амжилттай багтаа 2 оноо авчирлаа. 3 онооны шидэлт. За 7 номерын тамирчин 3 онооны шидэлтийг амжилттай гүйцэтгэлээ. Тооны харьцаа 36 30. За алсын зайны дамжуулалт. За гайхалтай довтолсон. Багтаа 2 оноо авчирлаа. OG. За Mix 2025. 20 солилцоо зохиож байна. Mix 2025. За тоглолтын тооны харьцаа 36 32. За тоглолтын цаг дуусахад 3 минут 55 секунд. За OG баг бөмбөгийг тоглолтод оруулна. За OG багийн довтолгооны хувилбарыг сонирхъя. Дундын зайны шидэлт амжилтгүй болсон. За Mix 2025 бөмбөгийг тоглолтод оруулна. За довтолгоо. За довтолгоо амжилттай болж багтаа хоёр оноо авчирсан мөн. Оноо явж байгаа. Энэ OG хаана баг? Нэмэлт нэг шидэлт. За тайм аут. Бид нар бэрлийн юм шүү дээ. За OG багийн алдаа 4. Угаасаа нороо нэг гайгүй болчих уу те сүүлдээ. Одоо гайгүй болчих шиг байна. Хүн оролцохгүй байл дээшээ гайгүй байлээ. Ааха. Хүн жоохон хөдлөнгүүт гэнэт алга болоод. Одоо тэгэхдээ одоо тэр польш хийвэл хүчтэй Wi-Fi гэдэг нь одоо энэ Гэтэ энэ аймар муу Wi-Fi. Харин тийм байна. Тэгэхээр яаж юуг нь тэр ямар Wi-Fi байдаг тэр Тэр нь зүгээр хамгийн доод нь 50 нөгөө зүгээр Аа юу 50 мегабайт second байв. Тэр чинь том 55 мянган ордог юу болохоор өөрсдөө Wi-Fi-тай хаадаг бараг. Тэ? Тэр чинь том арена юм чи. Арена. А тэгвэл тэрийг асуудал юм байна тэ. Зүгээр утсаа харж болох байхгүй ороод Wi-Fi нь шалгаад энэнийх нэг хоёр хагастай байгаа аймар. Ой ой. Йой. Та тэр энэ хүүхдийг хараарай тэ. За энэ дугуйтай хүүхдийг заал руу оруулахгүй байх зүгээр байна. Харин тэр хаалгыг хаачих хэрэгтэй байх. Яг энэ тоглолтын дундуур дугуйтай яваад байна. Тэр хаалгыг хаачих хэрэгтэй байх. Энийг Наад хаачих. Үгүй наад хүүхд орж гараа. За нэмэлт нэг шидэлт. Омбо. За амжилттай болсноор багтаа нийт 3 оноо авчирч байна. За OG багийн довтолгоо. Ой ой. Харин нэг л Сайн гараа. Наад хаалгыг хаачих. Наад хаалгыг хаачих. Үгүй наад хүүхд орж гараад ерөөсөө. Зүрх өвдөхгүй. За Mix 2025 багийн. 9 номерын тамирчин хувийн алдаа гаргасан байна. За, торгуулийн шидэлт хоёр удаа OG баг 3 номерын тамирчин. За, эхний шидэлт амжилтгүй. За, тоглолтын цаг дуусахад 3 минут үлдсэн. За, хоёр шидэлт хоёулаа амжилтгүй болсон. За, Mix 2025. За, алдаа. OG багийн 8 номерын тамирчин. За, багийн алдаа 4-өөс дээш OG. За, хоёр баг хоёулаа багийн алдаа 4-өөс дээш гарсан. За, тэр нөгөө талд тамирчид бөмбөгөө барьчаарай. Одоо ерөөсөө 2 минут 50 секунд, 51 секундын дараа тоглолт дуусах гэж байна. За, хоёр шидэлт амжилттай болсон. Одоо энэ дээр шууд харагдана шүү дээ. Одоо харагдана энэ дээр шууд. Хоба. Хоба толгоон дээр нь зохиол. За, OG багийн 8 номерын тамирчин хувийн алдаа 4 болсон байна. За, OG багийн довтолгооны хувилбарыг сонирхъя. Хажуунаас за довтолгоо амжилтгүй болсон. Mix 2025 хариу довтолгоо шилжиж байна. Гурван онооны шидэлт амжилтгүй. За, OG 3 онооны шидэлт за амжилттай болсноор багтаа 3 оноо авчирч байна. За, тоглолтын цаг дуусахад 2 минут 4 секунд. Тоглолтын тооны харьцаа 41 35. За, Mix 2025. За, довтолгооны хувилбарыг сонирхъя. OG За, довтолгоо таслагдсан. Солилцоо зохиож байна. За, OG баг бөмбөгийг тоглолтод оруулна. За, дахин OG баг бөмбөгийг тоглолтод оруулна. За, 7 номерын тамирчин за алсын зайны шидэлт оновчгүй болсон. За, Mix 2025. За, довтолгооны хувилбарыг сонирхъя. За, OG багийн тамирчин 8 номерын тамирчин хувийн алдаа 4 байгаа юм биш үү? За, торгуулийн шидэлт гүйцэтгэнэ. 7 номерын тамирчин. За, эхний шидэлт амжилттай. Багтаа нэг оноо хавчирч байна. Наадаа бичиж шүү. За, тайм захиалж байна. Тайм аут захиалсан. За, тоглолтын тооны харьцаа 43 35. Тоглолтын цаг дуусахад 1 минут 18 секунд үлдсэн байна. Эргийн эзэн явж байна. За, ийнхүү Европын аварга шалгаруулах анх удаа тэмцээн За, манай нэмэх 33 насны ангилал Номбо энд сууж байна. хүрэл медалийн төлөө тоглолт ийнхүү сонирхолтой үргэлжилж байна. Манай камераман жоохон пауз хийж байгаа. Дэлгөө. За, түрүүний эмэгтэй хүний жижиг хар цүнх Манай зохион алга болсон гэсэн олсон хүмүүсээ байвал үүзэн дээр авчирч өгөөрэй. Баярлалаа. За, ингээд шүүгч. За, онооны харьцаа хэд байгаа вэ? Энэ яг уу энэ яагаад энэ фокус болохгүй байна? Тэр гэж ойлгох. Аа, за, ийм байгаа шүү. За, тоглолтыг үргэлжлүүлье. Тоглолтын цаг дуусахад 1 минут 18 секунд. За, талбай дээр OG Mix 2025 багууд Одоо наадахыг хүрэл медалийн төлөө өрсөлдөж байна. Энэ өөрөө тааруулчихдаг юм тий. Энэ нэг салхи гараа. За, OG баг бөмбөгийг тоглолтод оруулсан. За, маш гоё гарч ирсэн. 3 орны шидэлт амжилтгүй боллоо. За, хариу тоглохоор шилжсэн Mix 2025. За, дахин за үнэхээр уужигнаатай тоглолт болж байна. За, алдаа гарсан байна. Торгуулийн шидэлт гүйцэтгэх нь. Хоёр удаа. Омбо. За, эхний шидэлт амжилтгүй. За, хоёр дахь шидэлт амжилттай болж багтаа нэг оноо авчирч байна. OG багийн тоглолцоо. За, гурван онооны шидэлт амжилтгүй болсон. За, довтолгоо бас амжилтгүй боллоо. Тоглолтын цаг дуусахад 27 секунд. Mix 2025 багийнхан довтолгоо хийж байна. 17 секунд. 12 секунд. За, цагаа дуусгая. Тоглолт үргэлжилж байгаа. Дөрөв, гурав, хоёр, нэг, ноль. За, ийнхүү Тэгэхгүй одоо энэ чинь чек болчих юм бол чегээс хоёр баг. Хүрэл медалийн болзлыг хангаж байгаа Mix 2025 багийнхандаа баяр хүргэе. Авч авч. За, үнэхээр гайхалтай тоглолтыг үзүүлсэн OG багийнхандаа бас спортын өндөр амжилтыг хүсэн ерөөе. За, ингээд Австри 2025 Европын аварга шалгаруулах анх удаа тэмцээний нэмэх 33-ын Яриулж болохгүй. Шалгаад төрөлд Оли ханаас гарч байгааг нь хүрэл медаль хүртэж байгаа. Mix 2025 багтаа дахин баяр хүргэе. Наадах чинь зураг авч байгаа. Үнэхээр гоё тоглолт байлаа. Үнэхээр гоё тоглолт үзүүллээ. За, ингээд хэдхэн мөчийн дараа. Би дуудчих. Алтан медалийн төлөө буюу аваргын төлөө тоглох тоглолт эхэлнэ. За, алтан медалийн төлөө BB Ballers, Чех багууд өрсөлдөх юм байна. Ингээд хоёр баг маань халаалтанд гарсан байна. Амжилт хүсье. Энэ хааны баг вэ? Энэ Шведийн тэднийг бид нар хоцорсон шүү. Манай хоцорсон шүү. Тий. Бид нар хожиж явж байгаа зүйл Чех. Манай хэдийг 32 33-аар ингэж манай зооны хоёр баг хоёулаа. Харин одоо энэ угаасаа Тэр энэ бол аймар урт асуулт байна. Нэг нэг авах байсан. Та нараа шүгтэн бос. Тий. Би энийг л босож байгаа юм. Одоо чи юу гэх ёстой гоё барьж яваад яасан дээр гоё эндээс гарч ирэхэд нь ийшээ дагуулж өгөөд. За ингээд хэсгийн хугацааны дараа Одоо энд гарч ирэх юм уу? Австри 2025 Европын аварга шалгаруулалт анх дугаар тэмцээний эрэгтэй нэмэх 33 насны ангилалд алтан медалийн төлөө тоглох тоглолт эхлэхэд бэлэн болж байна. Кнопка кнопка. Аа за. Хоёулаа нэр яг юун дээр хийж Гүйж гарч ирэх юм байна те. За гэтэл цаанаас нэгдсэн дээр хаанаас гүйж гарч ирэх юм? А тэгэхээр хаана зогсох вэ? Хүмүүс хаана зогсох вэ? Ааха. За Би Ballers-ийн нэг тамирчин наашаа хүрээд ирээч. Би Ballers-ийн нэг тамирчин. За дээш гарна. Shit. Орж ирэх юм аа. Хоёулаа бараг түрүүж батарейг солимоор ах надад чинь. А солих уу? Солих хэрэгтэй. Наад чинь Тийш очиж солих уу? Талдаа орсон байна. Талдаа орсон болохоор яасан гэсэн үг вэ? Салгаж нэг дахиад нэг 20 хэрэгтэй одоо. Тийм үү? Тий. Тэгвэл тэгээд сольж. Yes, солио. Би хүлээж байгаа хэлээд. Энэ стрим ээ дуусгаад тэгээд дахиад эхлэх хэрэгтэй. Амбо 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 байлгаж байгаарай. За. Надад чи унтраана л да одоо.